мэдээллийн аюулгүй байдлын хуулийг бас одоо яг энэ цахим орчны эрхтэн зохицуултыг боловсронгуй болох гэж байгаа үед бас оруулж ирж байгаа нь их таашаалтай юм аа. Өмнө нь бас байнгын хоронд хэлж ирсэн мэдээллийн аюулгүй байдлын хуулийг оруулж ирж байгаа гэж. Тэгэхдээ энэ хуулиуд туйлдаа танилцсан. Мэдээллийн аюулгүй байдлын хууль бол нөгөө гурван хуультай бол бас зөрчилдөх олон зохицуултууд харагдаад байна. Нэгт бол мэдээллийг хамгаалах, хадгалах гэсэн хоёр чиглэлийг бол салгаж байгаа гэж би ойлгож байна. Гэтэл хадгалах чиглэл нь нэлээд их тодорхой бус байгаа. Түрүү энэ хоёрыг шүүмжтэй хэлж ирсэн. Хууль байхгүй энэ үндсийн дата төгөө мэдээллийг хадгалж байгаа байгууллага нь өнөөдөр хамгаалж байгаа давхар хариуцлагад байгаа. Хоёр салгах гээд байгаа. Гэтэл мэдээллийн аюулгүй байдлыг хамгаалах энэ төвийг байгуулад үүнийг тагнуулын байгууллагад иргэд авчирна гэдэг бол бас тийм зохимжтой зүйл бол биш шүү. Иргэдийн бүх мэдээллийг одоо хадгалж төрийн үйлчлэгийг явуулж байгаа байгууллагатайгаа харилцан хамтран ажиллах болцоонууд бол хүмүүс тун таар болох юм байна. Тэгэхээр ер нь мэдээллийн аюулгүй байдлын төв байгуулад бусад байгууллагатайгаа хэрхэн харилцан хамтарч ажиллах юм бэ гэдэг тал дээр одоо ямар зохицуултууд энэ хуулиар хийж байгаа юм бэ? Ер нь энэ шууд тагнуулын байгууллагад иргэд мэдээллийн аюулгүй байдлын төвийг авчрах чинь зөв юм уу гэд нэгдүгээр асуулт. Хоёр дахь асуулт бол төсвийн гүйцэтгэлийг харахад мэдээллийн технологитой холбоотой төслүүд бол хэрэгжилтэн дандаа 99% та харагдаад байна. Тэгж их одоо сайн хэрэгжиж байгаа юм уу? Тэгээ одоо төсвийн мөнгө чинь ч гэсэн энэ дагалдаж орж ирэхгүй бол мэдээллийн аюулгүй байдлыг хамгаалах төв байгууллаа гэд бид нэр одоо тэр томоохон аюулгүй байдлын системээ тэр серверээ одоо бий болох болцоо одоохондоо бол байхгүй шүү дээ. Тэгээ төсөн мөнгө дагалдуулж орж ирэхгүй бол бас нэг амгүй хөвөл болвол болох гээд байна. Тэгээд одоо технологийн төсөл гэхээр гүйцэтгэл нь өндөр байдаг, үр дүн байхгүй байдаг байдал бол одоо хүртэл байсаар байна. Та баярлалаа. За 84 салбаа мэдээлэл технологийн газраас Балар Эрдэнэ хутрал гишүүний асуултанд хариулъя. За дата төвийн хувьд бол өнөөдрийн чиг үүрэг бол одоо хур дан гэдэг системүүд төрийн одоо мэдээллийг хадгалах чиг үүрэгтэй газар мөн. А энэ хуулийн дээр яаж орж байгаа вэ гэхээр энэ төрүүний ярьдаг бас буруу ойлголт яваад байна гэж бодож байна. Яагаад гэх юм бол дата төвийн одоо чиг үүргийг хоёр хуваагаагүй энэ дээр бол тагнуулын ерөнхий газар зөвхөн төрийн холбооны төрийн сүлжээний мэдээлэл аюулгүй байдлыг хангах а үндэсний төв гэдэг бол иргэн хувийн хэвшил болоод энэ хуулийн дээр орсон онцгой мэдээллийн дид бүтцтэй эдгээр одоо 20-р салбарын байгууллагуудын аюулгүй байдлыг хангах ийм төв байгаа. Энэ төв яаж ажилладаг вэ гэхээр зөвхөн дата төв дээр энэ оны эхний 3 сар буюу 1-р улирал дээр 2 тэрбум 600 сая гаруй халдлага орж ирсэн байгаа. Сүлжээний халдлага орж ирсэн. Үүнээс бол 34% нь эрсдэлтэй гэж үздэг. Тэгэхээр өнөөдрийн манай дата төвдөр бол 10 гаруй хүнтэй мэдээллийн аюулгүй байдлын баг 24 цагаар ажилладаг. Бага нь өөрө хүрэлцэхгүй байгаа. Яг одоо Монгол улсад орж ирж байгаа энэ халдлагын тоог харахад бол хүрэлцэхгүй байгаа. Тэгэхээр олон улсын стандартаар тэгсэн бид нар хадгалах газар бол тэндээ одоо иргэдийн датаг хадгалж таниулах тэгээ датаг байлгадаг бол энэ үндэсний төв нь өөрөө иргэд болоо хувийн хэвшил халдлага орж ирсэн тохиолдолд одоо хамгаалах ийм чиг үүрэгтэй ийм асуудал байгаа. За тагнуулын байгууллага бол зөвхөн төрийн албаа төрийн сүлжээний аюулгүй байдал одоо хамгаалахаар орж ирж байгаа. За гишүүд асуулт асууж хариулт авч тавлаа.